Би бол одоо Монгол эмнэлгийн жирэхний өвчнийг эмчлэн засах талаар одоо олон жил эмчлэн ажиллаж хийж ирсэн юм аа. Эмчилгээнд дээр голдуу жирэхэн гатгалгаа үүснэ тухай. Жирэхэн хэмнэл алдагдах тухай. Жирэхэн тамир доройдлсан ийм гурван өвчнө талаар бол одоо олон жилийн турш өөрийн гарын авлагаар одоо ингээд өвчтөнд эмчилж ирсэн юм аа. Тэгээ нэг хуц хаанд бол одоо би жирэхэн тамирын доройдлын тухайтай голдуу Монгол анаа ухааны судлалын туулуураар засах ийм нэг өөрмөч гарын авлагыг дүгнэж одоо энэ талаар бас нэг онцгой Монгол эм үүдэн бүтээж энэ талаар одоо улсын одоо зөвшөөрөл авсан байна. Энэ бол одоо жирэхэн тамирын доройдлын тухайд өвчнээ тухайд 20 дугаард нь бол одоо жирэхнээ хэмнэл удаашрсан гэм өөрөөр хэл жирэхнээ лугшилт удаашрсан гэм ийм өвчний анаах тухайд өөрөө бас нэг эрдэмчнийг авчихсан аа гэд урд нь гаргаж өөрөөр хэл жирэхийг шимжүүлж бөөрийг төлжүүлж жирэхэн лугшилтыг дээшлүүлэх нэг засгаж арчныг дүнэн гаргаад бас нэг ончлогтой тусгай салааны жирэхэн мандал гэсэн нэмийг үүдэн бүтээж мөн улсын төсөөлнө үүдэн бүтээх ийм нэг хэрэг юм олсон байна. Дараа нь бол одоо голдуу энэ жирэхэн өвчин ойрын жилүүдээс эхэлж ийнэ. Голдуу нь Европ эмнэлгээр бол одоо судал бүгдлүүлсэн дараа тэлэгч тавьж байна шүү дээ. Тэлэгч тавьсан дараа тэ зарим хүн бас тэлэгч ингээд дахин нарийнсах юм уу бөглөх юм байдал бол доо илэрж байна. Эгүнд цогцоолаад Монгол эмнэлгээр яаж засах энэ тухай та өөрийн эрдэмчнийгээ найвжсан аа гэд бишүүлж голдуу гэмдсэн халуун нуугдсан халуун аа нэг хонолоор удирдамж болгоод бас зөрхний жид гэсэн энэ шин жар юудын мөтөж бас үүдэн мөтөл тийм юм нэг улсын төсийн их хэрэг юм ялсан байна. Тэгэхэд энэ гурав нь эрдэмчин жилгэнаа үзэснээр дамжиж гурав нь Монгол өрөмж нар та Монгол эмээр одоо дамжаад одоо ариун өвчтөнэ өвчнээ хүмүүгийн харилгаж эрүүл мэндийн тухай мэдлэгээ хийсэн байна. 2000 бөгөөд 18 онд улсын чихван эрдэмтэнгээр одоо үнэлэгдсэн байна.